үндэсний суглаанд нэгдцгээе. Сангийн яамны зөвшөөрөл өгөх албаис нэрхтээ үндэсний суглаа. Иргэн та 56-53-25-2 тоо дугаарын дансанд 5,000, 10,000, 20,000, 50,000, 100,000 гэсэн мөнгөнүгөө сонголт хийж 4-60 хүртэлх суглааны эрх авч хазаа үзээрэй. Таны суглааны эрх дараалан 3 удаагийн хонжоор хүчинтэй байх болно. Үзэгч та гүйлгээний утган дээрээ зөвхөн гар утасныхаа дугаарыг бичгээ бүү мартаарай. Суглааны төхөрөл 7 өнөг бүрийн даваа лавг бэм гаргуудын 19-20 цагийн хооронд SBN телевизийн шууд нэвтрүүлгээр танд хүрэх болно. Монгол хүмүүс үндэсний суглаанд нэгдэцгээе. Гүцээ!